Ийөөх энэ талар ярьсан тул та бид сая нэг ойлголоо шүү дээ. Эзэн Иесусыг нэр төдий шүтлээгээд бид аврагдахгүй бас Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Хамгийн чухал нь Эзэн Иесусыг хоёр дахь ирэлтийн хүлийн зөвшөөрч эдсийн өдрүүддх Бурхны ажлыг дуулууртаа дагах явдал юм байна. Тийм шүү. Энэ бол Тэнгэрийн хаанчлалаар өргөгдөх цорын ганц зам мөн. Өнөөдөр ойлгож амжаагүй буруу үйл төрөгдлөг амьдарсараага их чалсан байна. Эзний нэрийг сахиж, Библик мөрдөж, пастор ахлагчдыг сонсож байгаа цагт эзэн иргэн ирэх үед Тэнгэрийн хаанчлал руу өргөгдөнө гэж тэд боддож байгаа. Эзснэг ирэж ирэх үед пастор ахлагчтдыг дагаж түниг эсэргүүцсэн ялдалж байгаагаа тэд ухаарч ойлгохгүй. Бурханд итгэх нэг гэдэг чухамдаа ямар зүйл болохыг, Бурханд яаж итгэхийг, түни звөшөөрлөгийг хэрхэн хүртэх, Тэнгэрийн хаанчлал руу хэрхэн өргөгдөхыг тэдгээр ахаг А юу ха? Энгүл яаж вэ? Маргааш би бүх ах ахчгийг дуудаад та бүгдтэй нь ярилцсан. Ямар сонсогч вэ? Тэгээ, гайхалтай. Бурхан та талрах. Тэгвэл маргааш би өөр нэг ахыг дуудаад тэгээд хамт та ярилцээ. Тэгээ, сайн хэрэг. Маргааш би чуулганыхаа ах ахч нарыг цуглуулж энэ бүх айруулс энэ хэрэг. Хөөх, өнөөдөр ч ямар гол ах ахч ирэв яавь. Харин тийм ээ яг их чирчгий я их чие та нар бүгд эрдчий сайн байна өнгөрсөн өдрүүдэд юу ах бидэнд маш ойлгомжтойгоор нөхрөлсөн тийм ээ бурхан бидэд ихээр сонгосон бидний зам баг зэрэг хаз айсан бололтой харин тийм ээ зэнд идэх хамгийн чухал нь түүний үхийг дагаж бүх зөвлдээр хэрэгжүүлэх явдал юм байна ингэхийн бурхны ажлыг тулгууртай дагаж бүх хэрэг юм тийм ээ дээдл бид эзний ажил болоод номлолд анхаартгаас биш түүн уугий хэрэгжүүлж туулдаггүй тийм э тэрнээс гадна пастор ахлагчид библийг тайлбарлахтаа ихэвчлэн паулийн үгийг иш татаж эзэн Есүсөд үгийг иш татадаг нь ховор тэр үнэ ингэж бодохоор бид өөрсдөөч мэдлгүйгээр паул шүүтэн мөрөж түүний жишэгийг дагах байх тийм шүү үүнээс болоод эзний замаас гац цаагүй гачхад хүрч байгаа нь бурханд итгэх бидний итгэл гачи зурсныг илтгэх биш үү тэр үнэн тийм одоо л ойлгож байна бид Эцний өөр ихэнх үгээр дамжуулан эзэнд итгэх биш харин пастор ахлагчдээ үгэн сохроор итгэдэг юм байна. Тэгэхэр буруу замро бидний хөтлөхгүй яах юм ээ? Бид үнэхээр тэнийг бас харахгүй бүдүүлэг юм. Эх чие наад намуудыг чинь зээ аав. За. Тэлбүр Паул Юугийг бурхны үг мэд үздэг. Үнэ пастор ахлагчд Паул Юугийг баян гэж татдаг. Тэр тусмаа эзний эргэн эрэлтийг хөгтөн авах тухай ярих үйт үргэлж түүний үгэг дурдна. Эх мэдлэлтнүүдийг ямаг дагууллахыг хүснэ. Төнес хад нь эрх мэдлүүдийн буруутгаж байгаа зүйлийг хоомж гэж тоошадаг. Энэ бүхнийс болоод төвсөчд бурхан өөрийн ажлыг энэ олон жилийн турш хийч гэсэн байхад бид түүнийг эрэл хүлж бас судлалгүй хадчилж нэмж хэлэхэд бид пастор ахлагчтай дагаж эцсийн өдрүүдэд төвсөчд бурханы ажлыг эсэргүүцэн ял алд. Ингэж юусар бид нүгэлтэн болж төөний харал шийдэглийг хүртэж ойрхон байна. Үр дагавар нь үнэхээр томьстой. Одоо бодход надад үнэхээр аимштай байна. Бид пастрахлагчдын тайлбарлалсаар Библийг сонсож олон жил боллоо. Гэвч эзэн Иесусийн үгийг мэдэрч мэдэн гэхээсээ илүү Паулын олон үгийг л санддаг. Ингээд бодохоор бидний зүрх сэтгэлд их эзэн Иесусийн заавалмал багас царвэж. Тэгэхээр эзний замаас бид хазайсан байгаа үст дээ. Пастрахлагчдын үг бид сохроо сонсож дуулууртай даагдаг. Стандарт тогтооч бүгдийг хэлжих юм бид эдэн төвшөөрчээ. Үнэн замын судлагтаа хүртэл пастрахлагчтаас асуух хэрэгтэй мэд санагддаг. Тэгэхээр бид игэл хүмүүс ч үтэмргэж теднийг дараж явахыг илэрхийлж байна шүү. Би таны хэлсэнтэй санал нийлэхгүй байна. Йоо ах. Йоо ганаш яриэд энэ суугаач. Энэ хүн чинь ээ энэ хүн бол жаах. Аа сайн байна уу? Сайн байна аа. Санаат ганаа. Оо ах ахнараа суугаарай. Бүгд э анхааралтай сонсъё. Бид энэ боломжийг алдчих болохгүй. Энэ зөвхөн эзний эргэж ирэхийг л хүлээж түн дитгэдэггүй гэж үү? Тийм ээ. Тийм зөвшөө. Энэ бүхнийг билдэж гүсэн бурхан таа. Бурхан биднийг өдөр төд хөдлөх болтугай. Сайн х Ах ах чэдра. Хилэлцэж байсан зүйлээ үргэлжлүүлэн үү. Тэг юм аа гжээ. Та үгээ гүцэ гэж. Ан тэг и үгээ гүцэ. Төрөн хийсэнтэ би санал нийлхгүй бай. Паул Юуг би бэлдвэдэг. Тэхээр тэдгэр бурхны онгод хүрцэн бурхны хилсүг болж таарна. Аамен. Пастор ахлагчд Паул Юугийг бусдынхаас арай илүү ярдэг нь үнэнч. Тэд эдсний гэрчэлж өргөмжлж байгаа шүү дээ. Тийм болохоор Библиэс Эзний үгэс тед огтгачааг үү. Аминь. Эзэнд итгэнэ гэдэг Библид дөтгхийн нэр. Альч урсгал байх нь хамаагүй. Библиэс гажсан л бол тэр нь тэр сүзэл мөн. Бид Эзэнд итгэдэг учраас үргэлж Библийг бидсний дага уулдах ёстой. Өөрөөр хэлбэл Библийн үгсийг бид дагах мөрдөх ёстой. Библил бол Христийн шашны үндсэн зарчим, бидний итгэлийн үндэс суур. Аминь. Библийг урих нь Эзэнд итгэх болж өгн гэсэн үг. Хэрвээ Библийг уулах хэрэгсвэл Эзэнд яж итгэхийн. Эцний үг Библид бичигдсэн. Түүний үгийг өөр хаа нэгтгээс олж чадах уу? Хэрвээ эзэн дитгэх бидний итгэл Библийг сууллаагүй бол өөр юунд сууллсан байх вэ? Зөвөө. Миний зөв үү? Тийм ээ. Тийм ээ. Библил бол бидний итгэлийн үндэс суурь мөн. Христэд итгэгчдийн эзэн дитгэх итгэл нь олон мянган жилийн турш Библийг сууллж байсан биш үү? Тийм ээ. Тийм ээ. Харж байна уу? Ямар итгэгч гэхээр Библийг авахгүй лээ. Бибиль байхгүй хэн бол гарцаагүй Христэд итгэгч биш. Үл итгэгчд эзэн д итгдэг учраас тэдэнд мэдээж бибиль байдаггүй. Тэгэхээр эзэн д итгэнэ гэдэг нь бибилд итгэнэ гэсэн үг. Бид бибилдх үгийг сахиж бибилийг бат баримтлах ёстой. Эзэн д итгэх гэдэг нь эн юм. Энэ бол гарцаагүй нэн. Май их чэ. Баулын үгс бибилд байгаа учраас тэдгээр нь Бурхны онготыг хурцсан. Бурхны хэлсэн үг гэж тагяллаа. Энэ арай хитрсэн зүйл биш үү? Бүх бичвэр бурхны онгодыг хүрдсэн гэж эзэн Иесус хэлсэн гэж үү? Ариун сүс үүнийг гэрчлэсэн нь. Тэгвэл Библидх үг бүр бурхны онгодыг хүрдсэн гэж үнэхээр хэлж болох уу? Библиг мэдэх хүмүүр иш үзүүлэгчдийн дамжуулсан бурхны үг тодорхой тэмдэглэгдсэн байдаг гэдгийг мэднэ. Аль үг нь бурхны онгодыг хүрдсэн? Аль нь бурхнаас ирсэн? Мөн аль нь хүний хэлсэн үг вэ гэдгийг харахад тодорхой мэдэг. Гэтэл Паулын загталдах альч үгийг Бурхны онготог хүрдсэн. Эсвэл Бурхнаас ирсэн үг гэж тэмдэглээгүй. Тэгэхэр та Паулын хэлсэн үг бүхэлдээ Бурхны үг гэж хэлж яаж болох вэ? Паул иш үзүүлэгч байсан уу? Бурхан өөрийн үгийг дамжуул гэж Паул зааварчилсан тухай Библиэд байдггүй. Зөв. Байдаггүй. Паул сайн мэдээний элч төдий хүн байсныг бид бүгд мэднэ чуулган болгонд хандаж ирсэн түүний загтлууд зөвхөн хицүү цаг үед ах ихч нарийнхаа сэтгэлийг засаж урамшуулсан зоригжуулах гэсэн түүний оролдлого байсан юм зөвөө тэгээд ч тэр үгс нь Паулийн хувийн туршлага мэдлгийг л төлөөлдөг бүгд хүний үг түүний үгийг бид бурхны онгодыг хурцсан бурхнаас ирсэн үг гэж хэлж болох уу бидний тодорхой мэдж байх ёстой нэг зүйл би христийн мөн чанар нь бурхан өөрөө тол бэ юм ахдтай болсон бурхан л бурхны үгийг илэрхийлж чадна аамен Паул бол Христ биш. Ердэл хүн. Тимээс Паулын үгийг Библид тэмтгэлсэн байлаач тэдгээр нь ердөх хүний үг юм. Тийм ээ. Энэ бол маргашгүй үнэн. Бурхны үг бол Бурхны үг. Хүний үг бол хүний л үг. Хүний хэлсэн үг хизэж Бурхны үг болгохгүй. Библид байдаг гэд бид хүний үгийг Бурхны үг мэт үзэж болгохгүй. Хэрвээ бид хүн хэлсэн гэж мэдсээр байж Бурхны үг мэд хандах гээд байвал баримтыг гажуудуулж өннөөс уруувчгүй хэрэг биш үү? Инх нь өөрөөр Бурхныг эсэргүйсэж дарамжжилж байгаа хэрэг биш гэж үү? Дээ анх хэлдэг зөв. Хөөй, дээ анхар зөвний аянгыг хитгэн сар сонссон. Ийм хэрсүү зүйлс ярьж эсвэл ийм их ахиц гаргаж чадна гэж би огт бодоогүй. Ээ, мунч гайхалтай. Зууний аянг бол үнэхээр бурхнаас ирсэн гэдэг нь илэрхий бай. Үнд үнэхээр үнэн бай. Тэ мэ. Гай юу аг жанг ихч хоёр хагаад ирээгүй байна вэ? Харин тийм тед хайдчих ба. Тэд нар ирэхгүй. Чин ах та цог зүүн аянгыг сонсож байгаа. Йоо. Э халаг. Хэрвээ л юу аг жанг ихч наар зүүн аянгад бас итгэж байгаа юм бол би итгэж баларч ээ. Тийм. Тэд нар чин чуулганд нэр хүндтэй бол чуулганы гişüüдийг өөрсдөддөг айт аль зүний аянгад итгүүлэхээр араасаа дагуулж ял таарав. Энэ янзаараа үргэлжжилвэл чуулганы гол хүмүүс бас бас цаа сай итгэгчд бүгд зүний аянгад итгэх юм байна. Манай чуулганд тийс үлдэх чадахгүй нэ. Би хатаг. Бүгд зүний аянгыг хүлээн зөвшөөрнө гэж би хизээч бодсонгүй. Тийм шүү. Тед нар бүгд Библийг ойлгодог. Зүний аянг үнөхөр хүчтэй юм. Тэдний сэргийлэх гэж хичээж байгаач зүний аянгыг судалгах гэж угаа итгэгчд би зөксөч дийлэхгүй байл. Тийм ээ. Чуулганы үнийн ч идэгч чи тасарлаггүй цөөрчвэн. Сүн ахлагчаа бид нар яах вэ? Та хэлээч. Бид нар ямар нэг арга бодох хэрэгтэй. Тийм ээ бид бодож бодож байна. Миний хээрэ Жэншун болон бусдыг чуулганаас хөөн хангалтгүй. Тэднийг нэг мөр дарж шившиглэх хэрэгтэй. Зөвөө. Угта тэднийг хараа алгахайн тулд ах ихч нарыг эзэнт залбурулах хэрэгтэй. Тэр зөв зөв шүү. Бэтэд тэднийг хараа ах яста түүнээс гадна зүуний аянгыг судлахгүй төгс хүчтэй бурхны үгийг огтгож уншихгүй гэж тийм ээ бүх хүн эзэн амлах юмстай энгвэл нэг ч хүн зүуний аянгыг судлахгүй энэ төлөлгөөг юу гэж бодож байна аашгүй энэ дахгүй л өй сүн ухлагча итгэгч диг зүуний аянгыг бүг сонсосоо гэвэл дэн шуун зүуний аянгын номлогчос мөнгө авсан гэж тэдэнд хэлэхэрэгтэй Хм. Өгөөз яах чи тэр зөвний аянгад итгэхийн тулд тэгтлэх хичээх үлээ. Тэр зөвөө. Хүм мөнгөний төлөө амьдэрдэг. Тэд ашиг сонирхолд хөтлөгт сүнл байж таарна. Тийм шүү. Тийм шүү. Хэрвээ тэдэнд ингэж хэлвэл бүгд итгэнэ. Хөөй. Наад чи сайн хасах санаваа. Тэр дагу бүгдээрээ хий. Зөв. Болж байна. Сайн хасах санаваа. Ятатгийн коммунист нан болоод шашны босод нэгэмлгүүдээс зүүнийг аянгыг эсрэг үүсэж буруудахсан утгатай ухул хуудсуудыг цуглуулж чуулган авчирсан. Тэдгээр хуудсыг товхомл болгож бэлдсэн баг. Төвхмлэг итгэгч болгонд өгөх хэрэг таваа. Аа. Зэ. Энгвэл итгэгчэд зүүнийг аянгыг дахиж сонсгох болно. Аа. Гайхалтай яин дагуул бүгд ээ хийх юм бэ. Сайн төлөвлөгөө шүү. Хой сун ахлагчаа зүүни аянгыг эсэрхүүцснээр бид эрх мэдлүүдийг дагахгүй хэрэг. Тэгэхэр Библийг бүрэн нисч үнэ гэсэн. Хэрвээ бид зүүни аянгын талаар цоог тараах юм бол бусдын эсрэг хурамч гэрчил хийж байгаа хэрэг болохгүй юу? Эзэн Есүс худлаа гэрчилгээ хийх хүмүүст торгилсон байдаг. Гэтэл бидний энэ үйлдэл эцнийг уурлуулах юм биш үү? Бид түүний уур хилэнд өртөх болов? Надад таагүй юм гэх нь деми санагдчих baina та юугаа мэлэхвэ хэрвээ бид хэрвээ бид ингэхгүй танихаар бүх иргэдтэй зөвний аянгад итгүүлэх юм даа юу зөвний аянгад холбоотой зүйлд бид хойш сууж болохгүй ингэснээр бид чуулган болоод хоньнуудаа хамгаалж байна бид эзэнт өнөч хевэр байгаа эзэн тгний ч хоньо хамгаалхаа энэ ч гэсэн цоог тарааж хүмүүст гим хор ургал шалтхан болохгүй би үнэхээр ойлгохгүй байна Аа яг гоёга бол эзэн дэтгсэн энэ олон жилийн ихтгэл чинь шал тэмьи зүйл байж тдэ. Чуулгана. Хамгаалахын тулд бид шаардлагатай бүхнийг хийх ёстой гэж үзэж байна. Бид сайн зүйлд зорж байгаа учраас саар зүйл хийгээгүй гэсэн үг. Энт тухаснаа зогхөрөхгүй зүгээр л хийснээр хийхэд болно. Асуудал гарах юм бол хариуцлагыг нь бие хүлэнэ. Сүн ахлагч ингэж хэлж байгаа үстэй. А тоо бид зүүний аянгыг эсрэг үүсэх ёстой. Хэрвээ энэ сана бүтэхгүй бол надад сүүл чинь нэг найдваас би. Сүүл чинь найдваар гэнэ. Би дэсэн дэх хэтгэлд Паулийн үгнөд итгэрхий ачаалбогдсон байл. Паулийн үгийг эзний хүтээ адилхан авч үзчих. Ахагч нараа. Бидний дөнгөжсөн хилэлцсэн асуудал бол маш чухал зүйлийг. Тийм ээ. Тийм шүү. Энийн эзэн итгэх хэтгэл маань түүний зөвшөөрлийг хүртч чадах хэсгээд мөн Тэнгэрийн хаанчлал руу өргөгдөх хэсгэд маань шууд мөөллөн. Зөвөө. Үүн дэ шашны ертөнцийн маш хоолн итгэгч эзэн итгэн гэдэг Библийг итгэхий хэлнэ. Библийг сахих нь эзэн итгэж үхэхэрэг гэж боддог. Тэгвэл энэ нь эзний үгт нийцж байгаа хэсгийг надад хэлэж. Библийг дагах мөрдөх нь эзэн итгэж үхэхэрэг гэж эзэн Иесус хэлсэн үү? За тэгвэл энэ үзлэр Бурхан итгэх нь Библийг итгэх нэр. Бид ямиг үрлэлж Библийн дагуу хийх хэрэгтэй. Библийг сахих нь Бурхан итгэж үхэхэрэг юм. Та бүгд өөднөө асуух тахилчид хуулийн багш нар болоод фарисеудийн тухай бодоод үз. Бурхан нэг их тэдний ихтэл. Библиэд салшгүй болbot байсан. Тэд Библийг дагаж мөрддөг байсан. Тийм биз? Тийм ээ. Тэгэд яасан? Эзэн Иесус илэрч өөрийн ажлыг хийх үед тэд хүлээж аваагүй, дуулууртаа дагаагүй. Харин ч бүр түүний үг болоод ажил хуучин нэрийн хуулийг төрчсөн гэдэг баримтд үндэслэн Эзэн Иесусийг шүүж түүнийг ялалс. Бурханы үгийг илэрхийлсэн гэдэг баримтд үндэслэн Тэд Бурхныг дормжулсан гэж үзээд түүнийг загалмад цовдтолсон. Тэр үнэн. Энэ байдлаас харахад эзэн итгэх нь Библиэд итгэхний нэр бөгөөд Библийг сахих нь эзэн итгэж үйл хэрэг гэж бид хэлж зүрхлэх үү. Хүмүүс Библийг бүхнээс тээгур тавьж байгаа нь тэд эзнээс өмьж эзэн хүндэтгэлтэй хандаж байгаа гэсэн үг мөн үү? Библийг сохорор итгэж түүнийг сахиж байгаа нь тэд эзнийг дагаж түн шүтэн мөргөж байгаа гэсэн үг мөн үү? Уугүй. Энийн тед бурхны хүчлийг дагах гэсэн үг мөн үү? Уугүй. Уугүй. Зарим итгэгч зөвхөн Библиэд итгэж, Библийг сахидаг. Тэд эзнийг алдаршуулж эсвэл түүний үг хэрэгжүүлж туул чаддаггүй. Мон уннийг ирж хайддаггүй. Бурхны ачлаг дуулууртай даагддаггүй. Эсвэл түүний мөрийг даагддаггүй. Энэ хүмүүс Библийн үг усгэн үндэслэн бурхны ачлаг улайран эсрэг үсэж буруутагдаг. Тэгэхэр тед хоёр нүтэ фарисейчүүд биш үү? Тэд Бурхныг дайсна химинд үздэг антихристүүд биш үү? Mm Тэгээ. -hmm. Mm -hmm. Эцэг Иесус фарисейчүүдийн нэгэнтэй энэ зэмлсэн байдаг. Бичвруудыг хай. Тэд гэр чиний мөнхийн ам бий гэж чи боддог. Түүгээр нь намаг гэрчилдэх юм. Түүнчлэн чамайг амттай болгож чадах надтэр чи ирдэг вэ? Эзэн Иесус фарисейчүүдийн итгэлийн тутгалтай арга берлийг маш тодорхой илчилсэн. Бурхан итгэх фарисейчүүдийн итгэл зөвхөн Библийг суурилж байсан. Тэд бүхнийг Библийн дагуу үйлдэх гэж. Библийг бүхнээс дээгүүр тавьж байсан. Библийг сахивал мөн ханий хүртнэ гэж боддог байжээ. Гэвч тэд Эзэн Иесусын илэрхийлсэн үннийг хүлээн зөвшөөрөөгүй. Библийг сахих нь Эзэн Иесусийг дагахас илүү дээг гэж тэд үзсэн. Тэд Библийтэй тас зурулдаж Эзэн Иесусийг дайрч товлохын тулд Библийг өгөөсгөө ашиглаж бас тайлбарлаж байсан. Эзэн Иесусын илэрхийлсэн үннийг тэд үгүйсгэж ялалсан. Итсн түүнийг загламайд цовдлсан юм. Тийм учраас тэд хараагдч шийтгүүлсэн. Тийм. Тийм ээ. Энэ бүх үнэ. Тийм болохоор зөвхөн Библийг итгэж түнд шүтэн мөрөгдөг мөртлөө би махуудтай болсон христийг үгвис гэж бурхны ажил болоод манлайллыг олдог этгээч байв л. Тэр хүн бурхны магтаалыг яавч хүртэхгүй миний хэлж байгаа зөв үү та нар хэлээч цаашаа библийг сахсаар охно хитрхээ аюултай юм шиг санагдаж байна ах хч нараа төгсгчд бурхны хэлсэн үгээс хоёр хэсгийг уншээ за 944 дэх хуудсыг гаргаарай хамтдаа уншъя за төгсгчд бурхан хэлсэн нь библи байсан үеэс эхлээд эзэн итгэх хүмүүсийн итгэлэнд библи итгэх итгэл байсаар ирсэн хүмүүсийг эзэн итгдэг гэж хэлхийн оронд Тэд Библиэд итгэдэг гэж хэлснэн дээр. Тэд Библийг уншиж эхэлсэн гэж хэлхийн орон дээр. Тэд Библиэд итгэж эхэлсэн гэж хэлснэн дээр. Мүнтэд Эзний өмнө иргэн очисон гэж хэлхийн орон дээр. Тэд Библийн өмнө иргэн очисон гэж хэлснэн дээр байх юм. Ийм байдлаар хүмүүс Библийг Бурхан мөн өөрсдийн амийн их булгашиг шүтэж эхэлсэн ба үнийг алдах нь өөрсдийн амиг алдахтай адил байсан. Хүмүүс Библийг бурхантай адил өндөр дээд зүйл мэт үздэггүй. Бурханаас дээгүрт үздэг хүмүүс ч байдаг. Хэрвээ хүмүүсд ариун сүнсний ажил үгүй Хэр бол хэрвээ бурханыг мэдэрч чадахгүй бол тэд амьдсаар л байх боловч. Библийг алдах юм бол эсвэл Библийн алдартай бүлгийг үгийг алдах юм бол Ами алдсантай айдэл болдог. Тэд өрödөө Библийн хүрээн дэл миний оршин тогтнолд итэгдэг. Тэдний хувьд би Библилтэй айдэл. Библилгүйгээр би байхгүй бөгөөд надгүйгээр Библил байхгүй. Тэд миний оршин тогтнол болоод үйлдэлт ямарч анхаарал хандуулдгүй. Харин үүний оронд судрын үгнэг бүрд туйлын онцгой анхаарал хандуулдаг бөгөөд тэрч байтугай судртал зөгнөгдөөгүй бол би өөрийнхөө хийхий хүсч байгаа зүйлийг хийх ёсгүй гэж олонх нь итгэдэг. Тэд судртат хитрхиих ач холбогдлыг өгдөг. Тэд миний хэлсэн үг бүрийг хэмжиж намайг яллахын тулд Библийн ишлүүдтэй ашиглан үг хэллэгийг хүртэл хитрхий чухал гэж үздэг химээнь хэлж болно. Тедний ирч хайдаг зүйэл нь надтай нийцэлтэй байх зам биш. Эсвэл үнэнтэй нийцэлтэй байх зам биш. Харин Библийн үгстэй нийцэлтэй байх зам бүгөөд Библилтэй тохирохгүй юуч? Миний ажил Бишигэж тэд бат итгдэг. Тэе хүмүүс нь фарисачуудын ачлалт үр өдөн бишигэж юу? Евдийн фарисачууд Есүсийг яллахын тулд Мосийн хуулийг ашигласан. Тэр үед Есүстэ нийцэлтэй байхыг ирж хайгаагүй. Эцсдэн тэд гэм зэмгүй Есүсийг Загалмайд цовдлох хүртэл хэмжээнд хуулийн үсэг бүрий хичээнгүйлэн дагаж түүний хуучин гэрээний хуулийг дагаагүй мөн мессия биш химийн ял алсан. Тэдний мөн чанар юу байсан бэ? Бай? Тэд үнэн тэ нийцэлтэй байх арга замыг хайгаагүй юм биш үү? Тэд миний хүсэл болоод миний мэнэ... Ажлын үе шат арга барилыг үл хайхран судрын үг нэг бүрт дондсон. Тэд үн нэг ирж хайсан хүмүүс биш байсан. Харин судрын үгсийг хатуу чандаар даасан хүмүүс байла. Тэд бурханд итгэдэг хүмүүс биш. Харин Библиэд итгэдэг хүмүүс байсан. Үүн хэрэгтэй тэд Библийн манаач ноход байсан. Библийн ашиг сонирхол нэр хүндийг хамгаалж Библийн сүр хүчийг хадгалахын тулд Тэд нигүүлсэнгүй Есүсийн хүртэл загал майд цовд олсیں۔ Тэд өртөө Библийг хамгаалахын төлөө хүмүүсийн зүрх сэтгэлд тех Библийн үг нэг бүрийн байр суурийг хадгалахын төлөө үүнийг хийсэ. Ийм эс Тэд судрын номлыг тагаагүй. Есүсийг үхлийн ялаар яллахын тулд өөрсдийн нэрэдвиг болоод нүглийн тахлыг орхихыг илүүд үзсэн. Тэд судрын үг нэг бүрийн боол биш гэж Тэр хэрэгэрэг бидний хийж байна уу? Төгс хүчд бурхны хийсүг бидний бодит нөхцөл байдлаа яг тохирч байна. Бид эцэнд энэ бүх зүйлүүдэд итгэсэн тэр хэрэгээр Библийг эцэн мэт боддгонгч үнэн. Бүх зүйлийг Библийн нийцүүлэн хийх нь эцний хүсэл нийцүүлж байна гэж боддог. Библийг шүтэн мөрөгөх нь эцэн бидэнтэй хамт байгаа мэт сэлхэд төрөгдөв. Тэмээ. Орой унтахдаа дэрнийхээ хажууд Библийг тавьхаар эцэн миний дэргэд байж намайг хамгаалж байгаа юм шиг санагддаг. Миний сэтгэл тайвшираад сайхан унтаж ямардаг тэр юм өртн бетэнд аль хэтийн бурхны бүх аврал байгаа. Энэ бүгд Библиэл дагуулэгцэн гэж хэлдэг байсан. Гэтэл ингэж хэлснээрээ би бурхан зөвхөн Библиэд байдаг гэж тодорхойлж байна хизээ ч ухаарсангүй. Тийм эсэцэн өдрүүдэх төгс хүчит бурхны ажилыг би огт судалж байсэнгүй. Бид нэр яаж мохог хүтүлэг байж чадгаа. Ахич нэраа. Төгс хүчит бурхныг шашны нийгэмлэгүүдийн бурханд итгэх итгэл хэрхэн гажуудаж завхрсныг бидэнд ил болгож байна. Тийм ээ. Өөрсдийн итгэлийн өрдний туршлагатай харьцуулалгүй бид эцэнд олон жилийн турш итгэж байсан чи түүний үгийг хизээч хэрэгжүүлж мэдэрч туулж байсангүй. Тэгээд бас эзний хийсэн үгнээс үннийг ирч хайж байсангүй. Эсвэл харамслын сүнсний гээрэл гэрэлтүүлэлтийг хүртсэн удаагүй. Бид эзний хүслийг өөрийнх нь үгээс ирч хайхад хизээч анхаарлаандуулаагүй. Тэгээд үрд үнд нь бид эзний замыг огт тагаагүй. Бас <coughs> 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 түүнийг огт мдээгүй. Хэрвээ Библийн зарим нэг хэсгийг тэйжлэх юм бол зүрх сэтгэл маань бурхан орших болно л гэж бодож байлаа. Библиэс хэдин үг бүрийг ойлгож тайлбарлаж чадвал энэ бурхныг мэддэг гэсэн үг гэж боддог байж. Тэр ч байтугай Библийн дотроос ихээхэн бичвэрийг зээжилсэн л бол бурхны хүсэлтэд хамгийн их нийцэх болно гэж таша ойлгож байжээ. Тэгмээ зөв. Бүх итгэгчээ Библийг бүхнс дээгүр тавьдаг. Тэдний зүрх сэтгэлд Библий аль хэдийн бурхныг оруулсан. Библийг дээдэлж түүнийг сахих нь эзнийг дээдэлж Түүнд гэрчлэл хийхдээ адил гэж боддог. Дэд хэлэ. Бодит байдал <coughs> дээр эдгэр үйлдэл нь эзний хүсэл болоод замаас бүр өмссэн хазаач. Энэ <coughs> нь ялангуяа эцсийн өдрүүдэх эзний илрэлт болон ажлын гол чухал үед үнэн болж бийлэнэ. Олон итгэгч Библийгэ зурлаж эзэн үүл хөлгөлөн боож ирхийг нүдээр үзэх хүртлийг харсан хүлээж байна. Гэвч тэд ариун сүнсний ажил болоод айл турыг ирж хайтгүй. Хэдийгээр тэд эзэн эргэж ирсэн тухай тэр бол төгс хүчит бурхан бөгөөд үннийг илэрхийлж эцсийн өдрүүдэх Шүүлтэн ажлаа хийж байгаа тухай төгс хүчэт бурхны чуулганы гэрчлэлийг сонссон ч бурхны илрэл хийгээд ажлыг ирж хайхгүй. Тэд харин ч бүр шашны пастор ахлагчдыг дагаж төгс хүчэт бурхныг угус гэж шүүж бас буруутдаг. Тэд бурханд итгэдэг хэдий ч бурхныг эсэр хүүцдэг хүмүүс болсон. Эцсийгт тэднийг бурхан орхиж их гамшигт унган шийтгэх болно. Хүмүүс Библийг цохороор итгэж шүтэн мөргөд. Зөвхөн Библийн хязгаар дотор бурхныг хязгаарлах үед Баса бурхныг эсэргүүцэх замаар өөрийн мэдлгүй явсан үед ийм зүйл тохиолдоно. Mm -hmm. Форесачд Библиэтэй зуурлаж эзэн Есүсийг эсэргүүцсэн учраа бурхнаар хараагдсан. Mm -hmm. Тэдний бүтлгүүлтлээс бид ямар сургамж авах хэрэгтэй вэ? Итгэгчдийн хувьд Библийн үгийг сахихын том буруу зүйл. Mm -hmm. Бид эзний үгийг хэрэгжүүлж мэдэрч туулах ёстой. Бид эзний үгээс үннийг ирж хаан ариун сүнсний ажлыг олж авах ёстой. Ялангуя эзэн эргэж ирэх үед энэ бүгд үнэн болж таарна. Эзэн ирсэн гэж хэн нэгнээ гэрчлэхийг сонсох юм бол бид Бурхны одогийн ажил болоод үгийг эрд хайх ёстой. Ингэж л бид Бурхны хүлийн мөрийг дагаж, Бурхны сүнтийн өмнө өргөгдөж, амийн усны хангал тэйгэдэлж, үнэн хийгээд амиг олж авч, аврал хүртэж Тэнгэрийн хаанчлал руу орох болно. Төгс хүчит Бурхны хэлсэвг маш сайхан юм. Тэний хэлж угааж түн бодтой бас үний юм. Тийм ээ. Бид эцэг эхээс олон жилийн турши итгсэн боловч эзэн болон Библийн хоорондох харилцаа хэзээ ч ойлгож байсангүй. Тийм ээ. Эцэгэнд бид итгэдэгч, тэрийн дүндлэлтийн ханд чадалгүй, орондоо Библиэд илүү ач холбогдлооч. Библийн сонгодог хэсгүүдийг бүхнс дээгүүр тавьдаг. Тийм ээ. Библийн амьгүй хэдин хэсгийг цээжж тогтоход анхаарлаа хандуулдаг боловч эзнийг дуулууртай дагадгүй. Түүний үгийг хэрэгжүүлж мэдэрч туулдаггүй. Ялангуяа түүний эргэн эрэх тухайд энэ байдал бүр ч үнэн би библигийг ёсчлэн дагадаг биш. Харин сүнсний ажил болоод үег ирж хайх тухайд бол бүр ч ярилдгүй. Тэ мэ. Хээзэн иргэн ирсэн тэр бол эцсийн өдрүүдийн шүүлтийн ажлаа хийж эхэлж байгаа төгс хүчит бурхан гэдэг тухайн нэгний гэрчлэлгийг сонсхоойд би энэ баримтыг судалж үзээггүй. Харин оронд нь пастор ахлагчдаг дагаж эсэргүүцэн буруутгадаг байлаа. Ээзэн дэнгэж итгэж байгаа бид хоёр нүртэй фарисейчуудаас юугараа ялгаатай юм бэ? эзэн дэтгдэг хэрн тэрнийг эсвргүцэж байгаагаа бид мэдэггүй шүү дэр үнэ байдал яг л юм байна хэрвээ төсвөгчд бурхан үүнийг илчлэегүй бол түүний үг хэрвээ байгаагүй бол өөрсдийнхээ итгэлийн гажууд л алдаа матгий хинч мэдэхгүй байх вэ ч тийм ээ бодит байдал дээр бурхан ярьж эсвэл өөр шинж ажлыг эхлэх хүртэл библийн дагуу эзэн итгэх маань буруу байгаагүй тийм ээ очорн библи бол бурханы гэрчлэл Энэ нь хуулийн иргэн үе болон нэг үеийн иргэн үед их бурхны үг ба ажлын жинхэнэ нэмэгдэл билээ. Гарцаагүй тийм дээ. <coughs> Библигийг унсны хойд бид бурхны оршин тогтнолыг мэддэг. Бурхны төгс хүчт байдал ба мэрэгэн ухааныг бүх зүйлийг яаж бүтээснийг, яаж захирдгийг мэдчихвэн. Тийм <coughs> дээ. <coughs> Өөрийнхөө ажлын өмнөх хоёр үе шатанд бурхан юу хийж хийснийг хүн төрөлхтөнд тавих түүний хүсэл шаардлага хүмүүст ил болсон түүний олон үйлдэлийг бид мэднэ. Зөв. Ялангуя нигүслийн эрен уугийн эзэн Есүсийн солинг хаврлын ажил хүн төрлөктөнд хүртээсэн түүний ариун их нигүсэл болон үнэн хүн төрлөктний төлөөх бурхны жинхэн хайр хийгээд өршөөлөг Библийг агуулж байдаг. Хэрвээ Библи байгагүй бол бурхны өнгөрсөн үеиг ойлгоход бидэнд хэцүү байх байсан. Яг тийм ээ. Тийм болохоор итгэгч бидний хувьд Библийг шаардлагатай сонгодог ном болсон. Бурханд итгэж, Бурхны хүлийн зөвшөөрч, амьдрийн зөв замаар алхахад Библи бидэнд маш үн цэнтэй. Тийм ээ. Гэхдээ үн цэнтэй байлаа. Хүн төрлөختөнд ихийг өгсөн гээд Библи Бурхныг эсвэл ариун сүнсний ажлыг төлөөлөхгүй. Бурхны авралын ажлыг орлож бүрч чадахгүй. Энэ үнэн. Тийм үнэ. Сүнс нолботод баримт. Бурхан бол бүтэлийн эзэн. Бүх амийн их сурвалж бурхан хүмүүст амийн шавхагдчихгүй ундрыг өгсөн. Аамен. Гэхдээ Библи бол бурханы үрдний ажлын тухай түүхэн ном төдий. Тэгэхээр энэ нь яаж бурхантай эн зэрэгцэх вүлэ? Библи бол Библи. Бурхан бол бурхан. Библи буурхан хоёр хоорондоо ялгаатай тийм ээ. Библид итгэх нь бурхан итгэж байгаа гэсэн үг биш. Тийм ээ. Миний зөв үү? Та бүгд хэлдэг. Библи бол бурханы ажил болон үгээр хязгаарлагдсан эмгэгтгэл юм байна. Гэтэл бурхан бол жинхэнэ бөгөөд амтай. Бүх хүний ихсрүүлж юм байна. Библиг бурхантай харьцуулж болохгүй. Нэрэ им нэг түүх санаанд бууж байна эн нөхцөл байдлаа бүхэлдээ авцалдахгүйч асуудлыг сайтар дүрсэн ямар түүх ээ та ярьж байгаа юм бэ миний ярьдагч эцгэн нэг удаа хүүдээ загтал бичжээ хүүн загтлын өөрөөсөө огт салгалгүй өдр бүр уншиж ойлдог байж эцгэн хэ эргэж ирэхийг эцэгтэйгээ хамт байхыг хүү хөсмөрөдөж байла гэтэл нэг өдөр холын холд явсан эцгэн эргэж ирж гин гэтэл ясан гэцан Күү нээцгийгэ хүлээж аваагүй төдийгүй цагтлал нээцгийн төлөөлөгч гэжээ. Күүг нь тэнэ гэж хэлэхэд өөр яах вүлээ тийм биз? Эцэг нь күүгээ цагнахгүй гэж юу? Энэ бол маш зөв зөвлөгөө гэж би бодож байна. Асуудлыг ойлгомжтой тайлбарлаж байна. Тэгэхээр бид өмнө Библи зэнийг орлно. Библид итгэх итгэл бол эзэн д итгэх итгэл гэж боддог байсан. Гэвч энэ тэр чигтэ буруу үзэл бодол байчиг. Зөвөө. Таны хэлдэг маш зөв. Бурхныг маг тээ. Тэмээс бурхан итгэх бидний итгэл зөвхөн Библиэр суурлж болохгүй. Бурхан чухам юу гэж хэлдэг, Ариун Сүнс юу хийдэг дээр бидний итгэл суурлах явдал юм. Энэ бол бурхан итгэх итгэлийн хамгийн гол зарчим мөн. Тийм шүү. Хэрвээ бурхан итгэх итгэлийн энэ үндсэн баримтыг ойлгохгүй бол бид хитэрхийн мунхаг бүдүүлэг болж таарахгүй гэж үү? Тийм шүү. Энэ бол эзэн Есүс илэрч өөрийн ажлыг хийх үед, нэгүслэнг иргэн хүнд болсон та айлт тахилд юм. Хүн зөвхөн хуучин гэрээг уншдаг боловч эзэн Есүсийн өнг болон ажлыг хүлээж авааггүй бол тэр хүн Ариун сүнсний ажлыг олж авах байсан уу? Эзэн Иесусийн аврал болны нэгүцлийг тед олж авч чадах байсан уу? Зөв, мэдээж хүртэхгүй. Тэгвэл Эзэн Иесус эдсийн өдрүүдэд төгс хүчтэй Бурхны дүрээр ирж үннийг илэрхийлэн өөрийн шүултийн ажлыг хийх үед зөвхөн Библи болоод Эзэн Иесусийн ажлыг мөрдөж боё бид эдсийн өдрүүдд их ариун сүнсний ажил болоод Бурхны авралыг олж авч чадах уу? Мэдээж бид библийг ингэж ургажлуулах мөрдөж болохгүй. Зөвөө. Тэмээс эдсийн өдрүүдэд төгсг хүчт бурхан өөрийн шинэ ажлыг хийх үед бид түүний үгэс үннийг хайж, түүний дуу хоолойг сонсож, бүний ажлын мөрийг дагаж, түүний үгийн шүлт ба хэсгэлтийг туулах ёстой. Бурхны ажлыг ингэж туулснаар л бид үннийг олж авч, бурхныг мэдж, ариусгалд, авралд хүрэх чадна. Ийм төрлийн итэглэл Бурхны магтаал их үртэх цорьын ганц зам мөн. Аамен. Аамен.